Энэ хууль бол өөрөө яг одоо манай улсын ирээдүйн одоо эдийн засгийн төлөлт хийх төсвийн одоо гол зарцуултууд хийхдээ хөрөнгө оруулалтууд хийхдээ одоо суур хууль юм л да. Тэгээ яг энэ дээр бол яг харахгүй бие зарим гишүүдийн бас хэлж байгааг бол дэмжиж байгаа. Тухайлбал одоо яг энэ хууль ажлын хэсэгт нь бол эдийн засгч нар орох ёстой, сангийн яамны мэрэгчлэгчүүд бол зайлшгүй орох ёстой юм л да. Яагаад ингэж яриад байгаа юм гэхээр 1000 хүн амтай одоо жишээлбэл сумд 640 хүүхдийн сургууль барьдаг. Тэр сургууль бол хизээч одоо дүүрэхгүй байхгүй. Тэгээ энэ дээр чинь болсон хүчний асуудал гарч байгаа, хөрөнгө оруулалтын асуудал гарч байгаа. За бүр 100 өрөхгүй хүн амтай багт жишээлбэл одоо сургууль цэцэрлэг жишээл барьцсан байж байгаа. Тэгээ энэ тухайлбал одоо Улаанбаатар хотын манай Баянгол дүүрэгч одоо 5 хороод одоо өрчсөн жишээлбэл сургууль байхгүй юм л да. Хүн амар нь харьцуулаад үзвэл 5 хорооч одоо үндсэндээ бараг 50-60 мянган хүн болно. Гэтэл тэнд сургууль байтгүй. А гэтэл 100 хүн амтай багт энэ жишээл сургууль цэцэрлэг барьцсан байх жишээ. Тэгэхээр яалтчгүй бид нар бол цаашдаа эзэнсгээ яаж төлөх үү? Төсийн бодлого яаж явуулах гэмэл энэ хууль бол цаашгүй одоо хилцээд энэ дээр бол тэр маш чухал заалтыг байнгын орон дээр унгаацсан байлээ л дээ. Жишээлбэл сум мөн хөрөлгч мэд төвшүүлсэн цаанд байсан. Сум нь одоо 2500-аас доош хүн амтай байна. А энэ болохоор чинь сумыг хүн амын зааж өгснөөр бид нар чил одоо хөрөнгө оруулалт бол илүү оновчтой болно. Болсон хүчний бодлого илүү оновчтой болох байсан л да. Тэгээ энэ заалтыг байнгын орон дээр унгасан, ажлын хэсэг дээр унгасан юм шиг байна. Тэгээ энийг дэмжиж өгөөч ээ гэж бодож байна. За мөн хоёр дахь асуулт болохоор энэ хуулийн төслийн 3-2 дахь заалтанд Монгол улсын олон улсын гэрээнд энэ хууль зааснаас өөрөөр заасан бол олон улсын гэрээний заалтыг дагаж мөрднө гэж байх юм. Энэ заалтыг хэрхэн яаж ойлгох вэ? Хэрэг тал дээр нь тодруулга өгнө үү? За мөн тухайн хуулийн 18 дугаар зүйлд засаг зархаа, нутаг дэвсгэрийн нэгжийн өмч гэсэн зохицуулт байх ба энэ нийтийн зориулттай өмч болно, өөрийн өмчөөс бүрднэ гэж заасан байна л да. Тэгээд энэ орон нутгийн өмч, засаг зархаа, нутаг дэвсгэрийн нэгжийн өмч гэсэн тодорхойлт нэр томьёоны уялдаа холбоо тодорхой ус байна. Энийг тодорхой болгож өгөөч ээ. Аа тэгээд муу яг энэ орон нутгийн өмч гэдэг эсрэг бий болж байгаа эсрэг байр суурьтай байгаа юм л да. Одоо бид нар чинь 100 гаруй төрлийн өмчт компани байгаа гэдэг. Тэгээ орон нутгийн өмчийн одоо бас баахан компаниуд байгуулагдах юм шиг байна л да. Одоо энэ заалтыг харахаар. Тэгээ орон одоо төрлийн өмчийн 100 компаниас чинь 2-х нь л 2-3-х нь л одоо ашигтай ажиллаж байгаа шүү дээ. Бусад нь л тэгээ алдагдaltaй ажилладаг. Тэгсэн мөртлөө одоо бонус гэж нэрээр захирлууд нь асар өндөр цалин авдаг, урамшуул авдаг. Тэгээ ийм байгаад байдаг. Тэгээ энэ дахиад ийм орон нутгийн өмчтэй компаниуд бий болохоор энэ чинь дахиад давтагтаад явах юм биш үү? Алдагдaltaй компаний тоо ч нэмэгдээд явах юм биш үү? За мөн хуулийн төслийн 32 дахь хэсэгт иргэний эрх нь иргэн аймаг сум нийслэл дүүрэг иргэдийн төлөөлөгчдийн хурал сонгогдох төлөөлөгчийг сонгох баг хорооны иргэдийн нийтийн хуралд өөрөө оролцох нутгийн өөрөө удирдлагын байгууллагад өргөдөл гомдол гараад шийдвэрлэх хууль тогтоомжид заасан журмын дагуу мэдээлэл авах эрхтэй гэсэн байна л да. Тэгэхээр иргэний эрх зөвхөн энэ заалтаар хязгаарлагдж байгаа гэж ойлгох уу? Юу гэж ойлгох вэ? Энийг тодорхой болгож өгөөч ээ. За мөн Улаанбаатар хот гэд одоо жишээлбэл дүүрэг бол одоо сумтаа дүүцүүлэхээр л харагдаад байна л да. Одоо Улаанбаатар хот бол бусад орны цөмөр жишээ. За гасуурын гавийн гишүүн 1 минут. За тухайлбал Баянгол дүүрэг бол 260 мянган хүн амтай. Одоо баг аймагаар зүйлвэл 5-6 аймагтай нийцүүлэхээр хэмжээтэй. За эдийн засгийн хаан талаас нь хараад үзвэл Улаанбаатар, Эрдэнэт, Өмнө говийн дараа орохоор хэмжээний эдийн засгтай татвар төлдөг ийм дүүрэг байдаг. Энэ дүүргээ бид нар нэг хотын статустай болох хэмжээнд нэг жоохон өөрчлөлтүүд оруулж болохгүй юу? Жишээл дүүргийн удирдлага бол нэг хог цэвэрлэх, гудамжны гэрэл солих хэмжээний л төсөвтэй байдаг. Тэгэхээр энэ энийг нэг сүмөр одоо яг энэ хуулийг хилсэж байгаа дээр энэ дэр нэг жоохон эргэж харуул яасан бэ? Дүүргийнхэн статусыг нэмэгдүүлэх, төсөв бүрдүүлэх боломжийг нэмэгдүүлэх тал дээр нэг сүмөр өөрчлөлтийг авчруулаад яасан бэ? Яг л тухайлбал Лос Анжелес ч гэдэг юм уу 88-аас 90 хотоос бүрддэг шүү дээ. Тэг яг чи Улаанбаатар төвийнхэн 5-6 одоо тэр дүүргүүдэд хотын статустай чинь болгож болдгүй юм байл гэдэг асуулт байна л да.
За, замын урлагийн зөвхөн хатар ажлын хэсгийн дарга архим гүшүү. За, архим гүшүүн гав уугийн асуултанд хариулъя. Мөнх өргөл гүшүүний санал дэмжигдээгүй байнгын орон дээр ажлын хэсэг дэмжээгүй гэсэн гадна бол байнгын орон дээр дэмжигдээгүй санал юм байнамаа. Аа, шаардлага бол байгаа гэд ингээд олон жил ярьсан бид рүүсэн тийм ээ. Аймгийн төвтэй ойролцоо 40-50 сумын асуудал яригддаг. За, заримдаа бүр шаардлагатай нэг 20-30 сум байна ч гэж ярьдаг. Тэгээ энэ бол одоо яг ингээ хүчлээд механикаар шийдэж болохгүй байгаа юм аа. Энэ одоо тэгээ бид нар бол энэ хуулиараа тийм асуудал шийдэх гэж байгаа биш. Харин тийм асуудлыг шийдэж болох тэр журмын нь бол хийж өгсөн байхгүй. Нэгд одоо тэр хилийн сумдыг өөрчлөх асуудлуудыг яг ингээ шийдээд явъя гэдэг бол энэ засгийн хуварийн оновчлолын асуудлыг бол засгийн газар тооцоолоод улсын хурлын дэргийг нь дэмжих дэмжихгүйгээр шийдээд явах хэрэгтэй юм байна. Энэ чиглэлээр аль бие ёсоор одоо засгийн газраас санал гарсан юм алгалтаа. Энэ асуудал бол тэр чинь улс орны нутаг дэвсгэрийн хуваарлттай холбоотой асуудлыг хөндөж байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ бол ажлын хэсгийн асуудлаас бол давтсан асуудал. Зүгээр яг мөнх өргөл гишүүн маань саналаа болвол байнгын оронд хэлсэн, одоо ч гэсэн чуулган дээр бол хэлнэ гэж байгаа. За, энэ дээр бол таа бүхэнд ихтэй саналаа өгөх хэрэг нь бол таа бүхэнд байгаа. За, хоёрдугаарт 18 дугаар зүйлийн тэр өмчийн асуудал дээр бол өөрчлөсөн. Таны хэлдгийг бол бид нар бас өмчийн асуудал дээр нэлээ яриад та сая нөгөө өмнө нь анх явсан төслийн ямыг хэлж байна. Одоо энийг нэлээ өөрчилсөн байгаа. А, зүгээр тэр орон нутгийн өмчийн асуудлаар болгоомжлолтой дэмжихгүй байгаа гэж чинь бас шалтгааныг бол би аминдаа бас ойлгож байна гэж. Орон нутгийн өмч төлөө итгээд бид байгуулж болно гэсэн орон нутгийн өмчийн асуудал. Энийг ч гэсэн ажлын хэсгээр бас ярьсан. За, бид бол явж явж энэ хуулийг хийхдээ нэг л юм барих хэрэгтэй. Бидний дээр нэг л юм байна. Үндсэн хууль. Сая хурлын дараач гэсэн юм. Хайрцагнаасаа гарна, шинэ үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлт гэж байна. Явж явж одоо эндээ захируулж л хийнэ. Тэгэхээр үндсэн хуульд юу байгаа юм бэ гэхээр үндсэн хуульд бол нийтийн болон хувийн өмчийн аливаа хэлбэрийг хүлээмжшүүлж өмчлөгч хэргийн хуулиар хамгаална гэж заасан байна. Нийтийн болон хувийн. За, үндсэн хуульд хэлэгдсэн хоёр бас үг байна. Төрийн өмч, төрийн нийтийн өмч гэж. Иргэний хууль 2002 оны иргэний хуулийн дээр нийтийн өмчийг дотор нь хуваасаа. Төрийн өмч, орон нутгийн өмч, шашны байгууллагын өмч гэд ингээд явсан байгаа. Сүм хийдийн одоо тэ холбоотойгоор гэдэг юм уу. Гэт задлаад явсан байгаа. Тэгэхээр энэ public property үе нийтийн өмчийн нэг хэсэг нь бол орон нутгийн өмч байдг нь бол улс орнуудын жишгээ. Орон нутгийн өмч дотор харин манайх бол аймаг, сум, нийслэл, дүүрэг гэдгийг ойлгож байгаа. Баг хороо бол орохгүй. За, энэний эсрэг байна гэд хэлчихэр зэрэг орон нутгийн өмчийг үгүйсгэн гэдэг бол нутгийн өрөө төтгсгийг үгүйсгэнтэй адилхан болчих өөрөө өмчтэй байж болохгүй юм шиг болж. Төрийн өмчийг төрийн өмчөөс энэ бол зааг ялгаад харин зүгээр орон нутгийн өмчийн тухай хуулийг тусдан зохицуулна. Орон нутгийн өмчийн бүртгэл хяналтын асуудал бол тусдаа асуудал болж. Энийг төв засгийн газар дээрээс тэр иргэдийн урлагийн ханд овдчихсан орон нутгийн өмчийн олон нийтийн бөгөөд төрийн хяналтыг хүчтэй болох шаардлага байгаа хуулиар. 97 оны хууль бол энэ чиглэл төрийн бол орон нутгийн өмчийн хууль бол хоцрогдсон байгаа. За, 30 дугаар зүйлийн тэр иргэд мэдээлэл авах эрхийн асуудал өөрөө үдрлэг хэрэгжүүлэх оролцох хэрэгтэй гэдгийг бол энийг бид нар анх удаа шинээр хийж өгч байна. Нутгийн өөрөө үдрлэгийг хэрэгжүүлэх иргэний эрхтэр бол мэдээж бусад хуулиар бол ийм эрх бол байгаа. Гэхдээ яг энийг бид нар тодтогч өгсөн байна. Яг одоо иргэдийн сонгох сонгогдох эрх өөрөө оролцох тэр асуудлуудын дагуу мэдээлэл авна. Энэ хуулийг чинь яг барьж хийгээд байгаа учраас зарим хуулийн заалтуудыг бид нар энэ хуулинд тодруулж бичиж өгөөд байгаа. Тэгэхгүй бол одоо бусад хуулинд байгаагээд ацглаад хайчих болохгүй болчихно. За, нэг чухал асуудал бол та дүүргийн статустай хот байж болох уу асуудал хөндөд байгаа. Байж болно. Одоо бодит Лусан цэрэнгийн хамгийн төрийн байгуулалтын байнгын орон дарга ирхэн гүшүүн. За, гав хий гүшүүн ээ. Тантай бол санал нэг байгаа маа. Ер нь бол одоо Монгол улсын энэ санхүүгийн нөөцийг төлөвлөхөд бол нэг зарчим бол энэ хүн амын тоо нягтаршил гэдэг энэ үгээрэл нэг хүнд бидний төрийн үйлчлэгийг яг яаж өргөх вэ гэдэг энэ нэг юм зарчим эдийн засгийн нэг юм эрүүл зарчим үйлчлэх хэрэгтэй гэж тантай бол санал нэг байна. Тэгэхээр одоо бол яг амьдрал дээр байдал юу байна вөхөр тухайн сум дээр баригдаж байгаа сургуулийг энэ их хурлын танхимд шийдэд байгаа байхгүй. Хин овсготой одоо хин лобитой гишүүн нь тэр сумын иргэдийн оронтой харгалзахгүйгээр 1000 хөрөхгүй хүн амтай сумн дээр 1000 хүүхдийн сургууль барьсан ашгийн тохиолдлууд байж л байгаа шүү дээ. Тэгэхээр одоо бидний хамгийн гол энэ асуудал энэ бол ганцхан нэгжийн хуулиараа шийдэгдчихгүй л дээ.
Тэгэхээр хөгжлийн бодлого төлөлтийн тухай хууль гэдэг энэ хууль бас хэрэгжиж эхэлж байгаа. Тэгэхээр цаашдаа бол энэ орон нутгийн төсвийг хийхдээ сум аймаг орон нутг гэдгээр ингээд улсын хэмжээнд хийх энэ төлөвлөлтүүд бол хоорондоо уялдаатай баймаар байна. Ер нь одоо бол энэ аймаг сумын төсвийн бодлого гэдэг юм чи ерөөсө байхгүй болсон шүү дээ. Ерөөсө байхгүй болсон. Одоо харин энэ нэгжийн хууль батлагдаж гарах юм болоод энэ нөгөө тухайн сум нь өөрөө дүүрэг нь өөрөө ингээд нэг татвар тогтоох эрх мэдэлтэй өөрийн төсвөө зохиох эрх мэдэлтэй тэгээ өөрөө өмчтэй болоод ирэхээр магадгүй одоо энэ эдийн засгийн юм өшөөргүүд бий болоод эхлэх юм болцоонууд нь байгаа гэж ойлгодог. Ер нь цаашдаа ч гэсэн бид нар энэ боловсруулалтын тогтолцоог одоо сум бүхэн дээр бид нар энэ 12 жилийн сургууль байх алуугүй байхгүй тийм шаардлага ч байхгүй. Энийгээ дагсан одоо маш зарим сум дээр ч одоо энэ 12 дугаар анги дээр сурж байгаа бараг 5 6 хан хүүхдтэй сумууд байж шүү дээ. Гэтэл тэрэнд одоо ахлахынгийн багш нар ингээд 50 60 багш нар байж байгаа шүү. Ийм буруу тогтолцоонууд бол маш их байгаад байна. Тэгэхээр бид нар энэ цаашдаа бол энэ одоо яг хүн амынхаа тоо нэгтрэл сууршил дээр үндэслэж одоо ингээд энэ эрүүл мэндийн үйлчилгээ, боловсролын үйлчилгээ, нийгмийн үйлчилгээнүүд нь бол ингээд тодорхой эдийн засгийн хөшүүргээр явдаг ийм болцоол урах хэрэгтэй. Нэгдүгээрт, хоёрдугаарт бол би тантаа санал нэг байна. Ер нь цаашдаа би ч гэсэн ийм болгоомжтой байгаа. Ер нь одоо ингээд бид нар орон нутгийн кампан байгуулах эрх мэдлийн нэгэд өгдөг. Баахан орон нутгийн өмчит кампанууд үүсэх үүдэ гэдэг. Энэ хандлагуудаас. А тэгэхээр ямар нөхцөлд ер нь орон нутгийн өмчит кампан байгуулах хэвтан бэ гэдэг энэ зарчмыг энэ нэгжийн хууль дээр оруулж өгч чадахгүй юм гэхэд бид нар орон нутг төсвийн тухай нөгөө өмчийн тухай хууль дээр бид нар энэ юуг залтыг оруулж өгмөр. Бусад улс орнууд бол ерөөсө ховийн хөвшил хийх сонирхолгүй, ашиггүй тарифаар амьдрах чадваргүй тэгсэн мөртөө нийтийн хэрэглээний тулд одоо байх ёстой энэ үйлчлэгээнүүдийг төр өөрөө ингээд үйлчлэгээ явуулах юм болцол байдаг юм. Тэгэхээр яг энэ мэтлэнгээр л бид нэр зарчмаа тогтмоор байгаа юм л. Яг аль нь ховийн хөвшил хийх юм, аль нь яг төр хийх юм. Аль нь яг ховийн хөвшлийг сонирхолгүй байгаа. А гэхдээ заавалчгүй иргэдийн эрх ашигын үүднээсээ одоо тэр хогны үйлчлэгээч гэдэг юм уу, гэрлийн үйлчлэгээч гэдэг юм уу, яг энэ иргэдээ аюулгүй тавин эрүүл орчинд амьдрах энэ төрийн үйлчлэгээг үзүүлэх энэ хэлбэрүүд нь хэрэв ховийн хөвшил хийхгүй бол төр нь хийгээд явах. Иймэрхүү зохицуулалт магадгүй энэ хуулийн зохицуулалтаараа явах болов уу гэж би хараад байна. Тэрнээс хойш одоо ингээд энэ яг ингээд нэг орон сум бүхэн компантай өмчтэй байна гэдэг ингээд энийг нэгэд өгөх юм бол нэрээ магадгүй одоо бид нар чинь 100 гаруй төрийн өмчт компантай бараг үндсэндээ 70-80% дандаа алдагдaltaй ажиллаж байгаа шүү дээ. Дандаа алдагдал. Өнөөдөр төрийн өмчт компаниуд 30 их найд Монгол улсын бараг үндсний дотоодын нийт хөдөлгөөнтэй тэнцэх хэмжээний амгүй хөрөнгө хэвтэж байгаа байхгүй. Ямар ч тийм үр ашиг байхгүй. Зөв менежмент засаглал байхгүй. Тэгэхээр энэ халдвар нь айхтар нөгөө аймаг сумд нөлөөлчих үү гэдэг ийм болгоомжтой бас байгаа. Гэхдээ энэ бол нөгөө орон нутгийн болон одоо төрийн өмчлөлт компаниудын хууль одоо өргөн баригдан засгийн газраас тэгэхээр энэ хуулиар бол зохицуулагдаад явах ийм болцоонууд нь байгаа бодол гэж харж байгаа. За одоо эрхэм шүү.